гуравт заасан бүрэн эрхийн хадагу улсын их хурлын гишүүн сарн чимэг даваа сүрэг нарднас эд нарын хамтар нөхөн үржихүүг дэмжих зохицуулалтын тухай хуулийн төслийг санаачлан боловсруулж их хурлд 2018 оны 6 сарын 21-ний өдөр өргөн мэдүүлээд байна. Монгол улсын хууль тогтоомжийн хүрээнд нөхөн үржихүйн эрүүл мэндийг хамгаалах талаар хууль эрх зүйн үндэслэлийг тусаа зохицуулах харилцааг хэд явцуд тодорхойсноос нөхөн үржихүйн эрүүл мэндийн чухал зорилт болох бэлгийн замын халдвар төвчнөөс сурчлан сэргийлэх, үр хөндлөлт өргүүлэлт зэрэг нийгэм тархмал байгаа иргэдийн сэтгэл зүйд нөлөөлж буй хүчин зүйлийг хойлох, хурцлан сэргийлэх, хамгаалах, хэрэгжүүлэх арга зам хэрхэх олон улсын туршлага нөхөн үржихүйд туслах арга технологиг нэвтрүүлэх, уг асуудлыг хэрэгжүүлэхийн тулд цогцоор нь хууль зүйн талаас нь шийдвэрлэх асуудал нь учир дутагдaltaй байна. Хүн амын өсөлт тогтвортой өсөж байгаа хэдий ч жилүүдэд гэрлэлт төрөлтийн тоо хамаагүй багасж төрөлтийн нас ч гэсэн оройтсон байтай байж байгаа. Бэлгийн замаар дамжих халдвар төвчний гаралт үр хөндлөл нэмэгдэж байгаа өргүүдлийн тохиолдлыг улам их нэмэгдүүлсээр байж байна. Нөхөн үржихүйн эрүүл мэндийн чухал асуудал болж байгаа өргүүдэл бөгөөд өнөөдрийн байдлаар дэлхийд даяар 48.5 сая хос хөгжиж буй орнуудад 4 хос тутмын 1 нь өргүүдэлтэй байна гэдгийг дэлхийн эрүүл мэндийн байгууллага тодорхойлоод байна. Эх хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн Монгол хүний өргүүдлийн шалтгаан судалгааны дүнгээс үзээд нийт өргүүдлийн хосын дунд эмэгтэйчүүдийн дунд 35%, эрэгтэйчүүдийн хувьд дунд 56% ямар нэгэн эмгэг өөрчлөлт илрээгүй бөгөөд шалтгаан нь тодорхойгүй өргүүдэлтэй. Эмэгтэйчүүдийн 56.3% нь анхдагч, 43.7% нь хоёрдогч өргүүдэлтэй ийм зэглүүштэй тоо гараад байна. Энэ нь өөрө дэлхийн нөхөн үржихүйн насны зохицуулалт нөхөн үржихүйн насны эмэгтэйчүүдийн үндсэндээ тал хувь нь бас ямар нэгэн байдлаар өргүүдэлтэй байгаа учраас энэ хуулийг гаргах нь туйлын чухал байна. Өргүүдлийн үр дагавар зөвхөн гэр бүлийн асуудлаар хязгаарлагдахгүй бөгөөд энэ улс орны хүн амын өсөлт, нийгэм эдийн засагт сүргээр нөлөөлдөг. Өргүүдэл нь стресс, сэтгэл гутрал зэрэг сэтгэл зүйн асуудлаас гадна гэр бүлийн хүч чадал, саллт зэрэг нийгмийн сөрөг асуудал үүсгэх аюултай байдаг. Түүнчлэн гадаад оронд явж эмчлүүлсэн шалтгааны тодорхой хувийг өргүүдэл эзэлж байгаа. Тухайлбал гэхэд өргүүдэлтийн үлэг суулгах, үр шилжүүлэн суулгах аргаар үр хүүхэдтэй болох хүсэлтэй хүмүүс бүгд найрамд Солонгос улс, Оросын холбооны улсын эмнэлэгт их ханддаг. Жишээлбэл 2015 онд зөвхөн бүгд найрамд Солонгос улсад 3700 иргэн эмчилгээний виз авсан байгаа. Түүнээс гадна зүгээр аялжуулчлалын визаар явж байгаа улс хэмжээгээр бас гадаадд улс орнуудад эмчлүүлж байгаа вэ гэдгийг бид нар бас тооцох хэрэгтэй. Зөвхөн Солонгосын нэг л эмлэгт Чэйл гэдэг эмлэгт 700 хос жилд эмчлүүлсэн байна. 700 хос эмчлүүлж энэний ард талд нэг хосынх нь ард талд нэг хамгийн багадаа нэг 80,000 доллар цаашлах юм бол 10-20,000 долларын асуудал валютын урсгал гадагшаа урсж байна. Энэ асуудлыг тэртээ тэрэнгүүд бодит амьдрал дээр Монгол улсад энэ өргүүдэл болон эмгтээчүүдийн нөхөн ирчгүй иргэдэд тогтолцооны өвчлөлөөс үүдэлтэй тэгч ихэр хүүхэд тэлгэж төрүүлэх харилна тодорхой байж байгаа. Тэртээ тэрэнгүү Монгол улсад үндсэндээ хувийн хөвшлийн 5-6 эмнэлэг болон улсын төрийн 1-2-ийг хүртэл энэ ажилбарыг хийгээд ээж байгаа. Тэгээд нэг эмлэгт зүгээр дунджаар үзэхэд нэг 500-аад өвчтөн 500-аад хосуу дэмчлүүлж байна гэж үзэхэд энийг зүгээр л нэг 5 эмлэгт үржүүлээд үзэхэд бол үндсэндээ бол нэг 3,000 хос тэнцээ эмчлүүлж байна гэдгийг тодорхой тоо гарч ирэх нь байна. Өнөөдрийн байдлаар их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв CLWH, ÖJMED, Баян Монгол, RMC, Анууха зэрэг эмнэлэг үр шилжүүлэн суулгах эмчилгээ үйлчлэгийг явуулж байгаа бөгөөд нэг эмнэлэгт жилдээ бол нэг 500-аад хос хандаж онцлогоо эмчилгээ үйлчлэгийг авч байна. Эдгээр эмнэлгүүдийн үйл ажиллагаа үр дүнгийн талаар нэгдсэн судалгаа түүнийг тооцох аргачлал байхгүй байгаа өнөөдөр. Эмлэгт тус бүр өөрсдийнх нь дүн бүртгэлийг хийж эмчилгээний төлбөрөө тогтоон иргэдэд үйлчилж байна. Энд ямар нэгэн одоо
төрөөс хяналт зохицуулалт ч байхгүй. Нөхөн үржихүүг дэмжих зохицуулалт бүхий үр шилжүүлэн суулгагч тэг чихээр хүүхдэд тэлгүүлэн төрүүлэх харилцаанд эрхцүү орчин дутагдaltaй байгаас нэгэнтээ үүссэн энэхүү харилцааг бид нар ямар ч хэлсэн хуульчлах зайлшгүй шаардлагатай байна. Тэгэхгүй болохоор ард иргэдийн хооронд бас маш их маргаанууд бас нийлжээгээр гарч ирж байна гэдэг нь олон судалгаа хийсний үндсэндээр олон ээж нартэ, олон одоо эцэг эхүүдийн юм бүлэгтэ бас энэ нэмэлгүүдтэй уулзсны улмаас бол харагдаж байна гэдгийг бас энэ чи хэлэхэнтэй. Донорын тухай хууль анх 2000 онд батлагдаж 2012-15 онд нэмэлт өөрчлөлт хийж 18 онд шинжилсэн найруулгыг баталсан. Донорын хуулийн шинжилсэн найруулгыг хилэлцэх үед нөхөн үржихүйн эрүүл мэндийг хамгаалах, үргүүдлийг эмчлэх, орчин үеийн нөхөн үржихүйд туслах аргыг ашиглах, хязгаарлах, хориглох тухайн харилцаанд оролцогч талуудын эрх хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах, эрхцүү үндсийг тодорхойлох бүлийг донорын тухай хуулиас тусад нь батлах гаргах нь зүйтэй гэсэн дээр гишүүд санал нэгдэж байна гэж би бас хувьдаа ойлгож байгаа. Хуулийн төслийг боловсруулах явцад үргүүдлийн эмчилгээ хийлгэж байгаа өөр шилжүүлэн суулгах ажиллагаа гадаад улсад болон Монголд хийлгэсэн эмэгтэйчүүдийн төлөөлөлтөд уулзаж тэдний санал хүсэлтийг авч хуулиар хэрхэн зохицуулах талаар судалсан. Мөн өөр шилжүүлэн суулгах чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа ажлагсад ийм судлаач нартай 17 оны 1 5-р сард 18 оны 1 4 5-р сард уулзаж хуулийн төслийн талаар танилцуулсан саналыг тусгах ажлыг зохион байгуулсан. Мөн нийгмийн бодлогын байнгын хорооноос зохион байгуулсан эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн талаарх төрөөс авч хэрэгжүүлэх арга хэмжээ энэ үндэсний хэмжээний хилцүүлэгт өргүдлийн асуудал маш ихээр болж байна гэдэгт эрэгтэйчүүд бас их эмзэглэж байна гэдгийг энэ хилцүүлгийн явцад гарч ирсэн. Нөхөн үржихүйг дэмжүүлэх зохицуулалтын тухай хуулийн төслийг Монгол Шуудан компанитай хамтраад бүх 330 сум нийслэлийн 9 дүүрэгт байрлах Монгол Шуудангийн салбараар тусгай шуудангийн хайрцаг гаргаж дамжуулан санал авсан. Мөн Америкийн нэгдсэн улс, Бүгд-Найрамс Герман улс, Оросын холбооны улс, Бүгд-Найрамс Солонгос улс, Бүгд-Найрамс Энэтхэг улс, Канад, Франц, Швед, Таиланд болон бусад өндөр хөгжилтэй улсуудын энэ дандаа бие даасан хуультай, дандаа бие даасан эрхцүүн зохицуулалттай ийм эрхцүүн зохицуулалт туршлага хуулийн хэрэгжилттэй холбоотой гарч байгаа эрсдэл туршлагыг бас судалж үзсэн. Дээрх нөхцөл байдлыг үндэслэн нийгмийн шаардлагын дагуу өргүүдлийн бүртгэл мэдээллийг сайжруулах, тусламж жүйлчлэгийг боловсронгуй олгох, өргүүдлийн оношлогоо эмчилгээнд олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн технологиг нэвтрүүлэх, нэгэнт нийгэмд үүсэт байгаа нөхөн үржихүйг дэмжих харилцааг зохицуулах зорилгоор энэ хуулийн төслийг 5 бүлэг 23 зүйлийн хүрээнд зохицуулахар боловсруулан та бүхэн танилцуулж байна. Тухайлбал өргүүдэл түүний тусламж жүйлчлэг үүнийг ямар шаардлага хангасан эмнэлэг дээр ямар нөхцлөөр хэрэглэх үг үйл ажиллагааны нууцлалт тавигдах шаардлага эрүүл мэндийн шаардлагаар үр хүүхэдтэй болох боломжгүй болсон эцэг эхчүүд тээлгэн төрүүлэх харилцаанд хэрхэн оролцох тэгч их гэж хэн байх тэдгээр тавигдах шаардлага талуудын хоорондох гэрээ ямар асуудал тусгах тэгч ихээс төрсэн хүүхдийг хэрхэн шилжүүлэн үүгэх хүүхдийг төрсний бүртгэлд зэрэг олон харилцааг хуульчлах шаардлагатай байгаа. Уг хуулийн төсөлтэй холбоотой гэр бүлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах, иргэний бүртгэлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах, эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах саналуудыг бас энэ төслийн тус боловсруулсан байна. Ийм нөхөн үржихүйг дэмжих зохицуулалтын тухай хуулийг хэлэлцэж өгөхийг дэмжиж байна. Дэмжиж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За,